Хүндэт намд халдан нараа, сайн байцгаана уу? Эрхэм хүндэт уулзагчдаа, та бүхэнд удахгүй болох шинэ оны мэндийг өргөн зөвшөөрье. За, тэгэхээр өнөөдөр энэхүү сайхан одоо дэлгүүрийн нээлт болж байна. Энэхүү дэлгүүр маань ямар учиртай гэх юм бол одоо дэлхий дахинд 2000 гаруй одоо крипто валют байгаа. За, тэр крипто валютууд дотроос одоо OneCoin хэмээх одоо крипто валют маань Монголд орж ирээд одоо 3 жил, бараг 4 жилийнхаа босгон дээр ирж байна. Тэгээд энэ бас үед явцдаа давхцсан одоо энэхүү OneCoin одоо крипто валют энэхүү зоосороо худалдаа хийж болох энэ сайхан одоо боломжийг нээж өгч байгаа ийм сайхан дэлгүүр маань өнөөдөр үе таалгаа нээж байгаад бас баяртай байна. Бүгдээр баяр гэж халуун цаг албасныг зориулъя. За, тэгээд 3 жилийн өмнө OneCoin зоосыг худалдан авч ирсэн энэ крипто валютыг худалдаа авч ирсэн хүмүүс маань хэрхэн зарцуулах вэ? Яаж энэхүү одоо хөрөнгөө одоо өргөх вэ гэж бодож ирсэн бол өнөөдөр бид бүхэн сайхан өөрийнхөө одоо өдөр тутмын хэрэглээ хувцсаа худалдаж авах, тийм, өргөн хэрэглээний бараа худалдаж авах ийм сайхан боломж маань Монгол дахиндаа одоо нээгдсээр байгаагаас тоолоход таатай байна. Ингээд OneCoin NG клубын үүсгэн байгуулагч, энэхүү VIP бас крипто валютын энэхүү дэлгүүрийг үүсгэн байгуулагч та бүхнийхээ өмнө Санжуугийн Энхжаргалыг өргөн зарлахад таатай байна. Бүгдээр баяр гэж халуун цаг албаст нухтаа авцгаая. Сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн гац цагтаа халуун мэндийг өргөн зөвшөөрье. VIP Coin Shop дэлгүүр Улаанбаатар хотод төдийгүй өнөөдөр дэлхий дахины хүн төрөлхтний хүншил дэвшилтэй бас нийлүүлэн алхахын тулд дэлхий дахинд өнөөдөр 2000 гаруй нэр төрлийн крипто валютууд байна. А үүгээр худалдан авах хийгдэж байгаа маш олон хүүс компаниуд дэлхийд өнөөдөр нэгдэж байна. Монголчууд ч гэсэн бид бүхэн дэлхийн хөгжил дэвшлээс хоцрох ёсгүйгийн нэгэн илрэл бол өнөөдөр VIP Coin Shop. Энэ дээр тааг яв. Дахин тааг. Үздэг. Оо, шаргалтай жижиг явах болно шүү. Би цааш явчих. Миний нэг шинэ пэйж дэлгүүр жоохон шаргалчаад тийш яв. Дээшээ гэмээр шарга. За, сайн байцгаана уу. За, ингээд байгаа үзэж байгаа хүмүүс маань share хийгээд мэдээгүй нэгэндээ ингээд дуулгаарай. Ингээд энэ сайхан VIP shop дэлгүүр маань ингээд нээгдсэн. Өнөөдөр нээлт хийж байна. Давуу тал, онцлог тал гэх юм бол ингээд OneCoin зоосоор DealShaker талбар дээр мөн бусад крипто валютаар ингэж үйлчилгээ явуулж байгаа, худалдаагаа явуулж байгаа шүү. Ингээд цэвэр Туркээс ирсэн энэ сайхан брэндийн хувцаснууд байгаа шүү. Яг одоо нээлтээ хийж байна. Та бүхэн минь ингээд share лээд цааш нь түгээгээд мэдээгүй нэгэндээ дуулгаарай. За, ингээд эрэгтэй эмэгтэй өнгө загвар сайтай юм хувцас байна. Шинжлэхэн гоёлыг бас авч болох нэ. За, сайн байна уу? Үгүй, сайн байна уу? За, баяр юм. Залгахаар авсан байна. За. За, тэгээд манай хаяг бол Тэнгис кино театрын хажуу талд шинээр баригдсан MN гэсэн дэлгүүр байгаа. Том центр байж байгаа, tower байж байгаа. MN Tower гэж. MN Tower-ын 3 давхарт. Өнөөдөр энэхүү OneCoin компанитай, OneCoin-тай одоо сар шиг холбоотой үүсгэн байгуулагчдын хамгийн хамгийн За, хаяг асууж байна. Хаяг MN Тэнгис кино театрын хажуу талын MN Tower 3 давхарт байгаа шүү. Цууц ажиллах бүхэн хүмүүсийг энэхүү тайзнаа орон зай ингээд OneCoin NG клубыг үүсгэн байгуулагч, мөн VIP Coin Shop дэлгүүрийг үүсгэн байгуулагч Хамжаагийн их шаргал таныг энэхүү тайзнаа орон зайж байна. За, мөн одоо үүсгэн байгуулагч Бүрийн Анхтуяа таныг энэхүү тайзнаа орон зайя. Мөн үүсгэн байгуулагч Даваажуугийн Гантүшиг, мөн Оюунбилэгийн ариун засаг нарыг бүгдээ халуун сайхан албан топ ажиллаж хийж байна. За, мөн өнөөдөр миний хүндэтгэл хүндэтгэл байгаа. Энэ хүн бол одоо Монгол крипто валютын үүсгэн байгуулагч Эрдэм амьдралын эрдэм шинэгч маань хүрэлцэн ирсэн байгаа таныг тоо тааж юм юм болж байна. Сүлжээ гайгүй. Тэндээс OneCoin цоц. Оо, Хаана? Хоц. Тэндээс нэг залуу. Тэгэхээр өнөөдөр хамгийн сайхан баяртай мөчийг хуваалцаж байна. Мэдээж өнөөдөр Хүмүүс байгаагүй юу? Энэхүү валютын Байгаагүй юу? Одоо худалдаач одоо крипто валютын худалдаа хийх маш олон дэлгүүрүүд, маш олон байгууллагууд одоо нэгдэж цаашдаа олон сайхан одоо Дүрс санхүүгийн зоос эзэмшигчдийг бас баярлуулна гэдэгт одоо итгэлтэй байна. Өнөөдрийн энэхүү дэлгүүр маань бас гурав, за Монгол нэгж гурав дахь дэлгүүр бас болж байгаа гэдгийг бас дуулгах таатай байна. Тэгээд өнөөдөр ресторан байна, мөн одоо бэлэн хүнсний дэлгүүр, за мөн одоо Туркийн одоо энэ эдтэй бэлэн хүнсний дэлгүүр өнөөдөр нэгдэж ингэж өөр хаалгаа нээж байгаад бол үнэхээр баяртай сайхан байна. За ингээд энэхүү дэлгүүрийн маань албан ёсны нээлт болохоор бэлэн болсон байна. Ингээд үүсгэн байгуулагч нартаа бүгдээрээ баяр хүргэе. Албан ёсны. Тэгээд 2019 онд хичээлээр дүүрэн алдартай баян дүнгийн дүнээр хүрэлцэн хийж гэрэл зураг ухаан тань үргэлж холбооны сайхан өрөөнийг өргөн гишүүлж өнөөдрийн үе залгаа бэлэн болсон байна. Баяр хүргэе! За техник технологи хөгжлийн хэрээр одоо хөгжлийн салбарууд маань өөрсдөө технологиор суурилсан шинэ төрлийн одоо мөнгөн тэмдэгт болох крипто валютаар үйлчилж эхэлж байгаа үйл явдал бол үнэхээр олон түмэнд маш сайн баяртай үйл явдал болж байна. За баярын мэнд. Баярын мэнд. За баярын мэнд. За баяр хүргэе. Баярын мэнд. За мэдээлсэн зочид өнөөдрийн За авахгүй байсан баа талаар авахгүй байсан. За баяр хүргэе. Баярын мэнд, баярын мэнд хүргэе. Бүгд баярын мэнд. За ингээд маш олон OneCoin зоос эзэмшигчид, крипто валют эзэмшигчид ингээд цуглацгаасан байна. За баярын мэнд хүргэе. За баярын мэнд. Хүүе за сайн уу. За баярын мэнд. За ингээд энд байгаа хурдан цугласан хүмүүс маань бүгдөөрөө ингээд крипто валют эзэмшдэг хүмүүс байгаа. Дэлхийн хөгжилтэй хөл нийлүүлэн хамт алхаж яваа. Яг хүмүүсийн төлөөлөлд байна. За ингээд дэлгүүр маань байна. За дэлгүүрийн хаяг бол MN Tower гэдэг одоо Тэнгис кино театрын хажуу шинээр баригдсан. Тийм сошин одоо барилга байж байгаа. За гурван давхарт хаягтай DealShaker OneCoin, Bitcoin, Tether, Ripple, Ethereum гэсэн coin-уудаар одоо худалдан авалтуудыг та хийж болох нь. Ингээд орчин үеийн мөнгөн тэмдэгт болох крипто валютаараа үйлчилдэг Монголд 3 дахь төрөл дэлгүүр маань ийнхүү нээгдэж байгаа шүү. Та бүхэн мэдэхгүй нэгэндээ хүргэж цааш share хийгээрэй.